За агав. За замбай цанаа та бүхэн крипто өрс ээлждэг дугаар ихэд бэлэн боллоо. За шууд мэдээлэл өрчөө те. За тий шууд арай. За эхний мэдээ бол Австралистай холбоотой. За Австралийн засгийн газар дээр бас нэг хилцүүлгийн санаачнаас дуулгая. Тэр юу болсон бэ гэдгээр Австралийн хит хитэн одоо банкуд ер нь бол криптог ямар нэгэн байдлаар мөнгө угаах ч юм уу эсвэл мөнгө угаалттай холбоотой эсвэл скамтай холбоотой зарим тохиолдлууд гарсан учраас бид одоо ийм крипто компаниудад ямар нэгэн байдлаар банкны үйлчлэг үзүүлэхгүй гэдэг зүйлийг яриад байгаа. Олонч банкуд ер нь бол тийм крипто салбарын компаниуд сатгалцсан. За гэхдээ энэнийс хөрөнгө үр дагавар нь юу байж болох вэ гэдгийг бол энэ тухай ярилцсан байна. За юу байж болох вэ? Тэгсэн чинь компаниуд одоо банкуд ингэж үйлчлэг үзүүлэхгүй гэснээр эсэргээрээ энэ одоо крипто сектор чинь улам хаалттай болоод одоогийн шиг нээлттэй байхаа болоод ирэх юм шүү. Үнснээр нэгэн утгаараа хөнгө угаалт явах юм шүү гэдэг point гарч ирсэн. За энэ одоо ингээд discussion явж хахад өөр нэг улсад Словак гэдэг улсад болонгот юу болсон бэ гэдгийгсэн чинь за крипто арилжаас олж байгаа ашигаас авах татварыг бууруулъя гэдэг бууруулаад 7% болгосон байна. Өмнө нь бол нэг 19-25% татвар авах гэж таардсан бол одоо ингээд бууруулаад 7% болгочихжээ. Татвар төсөл олж байгаа юм байна тийм. Аа мөн дээрэс нь криптогоор одоо ямар нэгэн байдлаар төлбөр тооцоо аваад тэр дүн нь 2400 евро буюу 2600 доллар хүртэлх төлбөрийг криптогоор авсан байх юм бол ямар нэгэн байдлаар татвар авахгүй гэсэн байна. Өөрөөр хэлбэл нэмэгдсэн албан татвар ч юм уу одоо ямар болох вэ? Хувийн одоо амар мөнгөч тийм. Татваруудыг авахгүй гэдэг зүйл ярьцсан байна. UK дээр бас нэлээ биткойн крипто долларын хөвлийн зөвцөлтүүд нас нэлээ батлагдах шатанд орж байгаа шүү байлаа. За энэ дээр бас нэг өөр сонирхолтой сектор төр крипто ус нэлээд байна. Тэр нь юу вэ гэхээр хүний нөөц салбарт. За ер нь бол бид нар өмнө мэдээнд сонсож гисэнэ. За нэг тэр одоо Майами хотын дарга цалингаа биткойноор авахар боллоо ч юм уу тий. Эсвэл нэг улс төрчд үгүй бол нэг алдартай NFL-ийн тамирчин ч юм уу цалингаа биткойноор авахар болж байгаа гэдэг мэдээ сонсдог байсан бол за энэ GoLens гэдэг ерөөхдөө фрилансер зэрэг сайт юм байна л да. Эдний өгсөн судалгаагаар хүмүүсийн өөрийнхөө цалингаа криптогоор авах хандлага ер нь айгүй ихсэн юм байна. За 21 онд бол тухайн платформд ажиллаж байгаа хүмүүсийн 5% нь криптогоор авдаг гэсэн байна. Өнгөрсөн жил 22 онд бол 10% болж нэмэгдсэн. За 23 оны байдлаар бол 17% нь бол криптогоор ямар нэгэн байдлаар цалинга авах юм байна. Авахаар гарахаар байна гэж таамагласан байгаа юм байна. Stable coin гэдэг юм болов уу? Эсвэл зүгээр өөр coin. Тэгэхээр янз бүрийн coin-ууд гэхдээ stable coin-ууд coin-ох нь эзэлж байгаа хувь нь илүү өндөр юм байл. За тэгээд эдээс гаргаж байгаа нийт одоо ингээд ажилтнаа гэж бод төлбөрийн нийт төлбөрийн 17.5% нь бол криптогоор явж байгаа гэж байгаа юм байна. Одоо нийт ажилтны цалин гэдэг нэг биллион доллар явуулах гэхдээ тэрний 17.5 нь ерөөхдөө бол тан криптогоор явж байгаа гэдэг. А фиат буюу одоо нэг бидний хөдөлсөнд ашигладаг currency-аар бол 82.5% явж байгаа юм байна. За тэгээ ямар орны хүмүүс цалингаа илүү криптогоор авахыг сонирхоод байна гэдэг хэлээ. Улс төрийн тогтворгүй байдалтай улс орнууд амьдарч байгаа хүмүүс. За нөгөө талаараа бас нэг мөнгөнийх нь үнцэн гэж огцсон мундаг ч юм уу. Эсвэл ингэ инфляцтай идэгдэт байдаг улсууд бол ер нь тэнцэнэс фрилансер ажиллаа хийчихээ. Тэгээд анагдах цалингаа криптогоор авч хадгалаад байгаа юм байна. Монгол субмал ер нь л Аргентин улс бас айгүй тохирчих шиг болчиход байгаа шүү дээ. Stable coin авсан хүмүүс байна тий. Stable coin баг 20 байгаа шүү дээ. За энэ хооронд Америкт тий санхүүгцлэх хороо SEC гэж яриад байгаа шүү. Санхүүгцлэх хороо гэж хэлдэг байгаа юм уу юм уу? Холбооны за тий санхүүгцлэх хороо шүү дээ. Securities Exchange Commission гэдэг л одоо үнц цаасны арилжааны хороо юм да тий. За энэ дээр Coinbase хүсэлт гаргаж ий шүүхт. Тэр юу вэ гэхэлээ санхүүгийн цогцлох хорооны биднийг буруутгадаг хүслүүдийг бүгднийг хүчингү болгож өгөөч ээ. За үнэхээр санхүүгийн цогцлох хорооны гаргаж байгаа энэ шүүхийн хэмжлийг үнэн бодит гэж үзье. Тэгвэл хууль журмынхаа хүрээнд өөрт хамаарахгүй хүрээл одоо ингэж үйл ажиллагаа явуулаад байна. Энэ бол нөгөө нэг power abuse буюу одоо албан тушааны байлаа уруулан ашиглах гэдэг шиг өөрийн хүчийг ингэж буруугаар ашиглаж биднээтэй харьцаа одоо биднийг дээрлэхэд наа гэдэг санаа гаргаж тавьсан байна. За тэгээд 12 зэрэг нэлээд олон крипто ер нь бол үнцаас гэж үтсэн байгаа шүү дээ тийм. За тэрний хамгийн том төлөвч гэх юм бол Solana, Cardano, Polygon, Sandbox, Flow, Near, Algorand тэгээд Tron, XRP, Tron, Mana гэдээ байгаа тийм. Сүүнт энэ дээр нэг юм хөрөнгө оруулалтын боломж бас байж болох юм шиг санагдсан надад. Гэтэ санхүү зөвлөгөө биш шүү. Тэр нь юу вэ гэдэг тэгэхээр хэрвээ үнэхээр яг энэ урлаа гэж одоо ингэж шүүхурл нь удаан хөвлөж чаад эсэргээрээ Coinbase ялчих юм бол энэ 12 coin ч одоо ингэж өсөлт орж ирэхгүй ингээ багчаад байгаа шүү дээ. Үнцас гээд сект асуудалтай байгаа гээд XRP-ийн ханштай адилхан ингээ бүгд өсчихгүй. Одоо тэгээд уналт нь ингээ төлөх хөвчтэй ороод ирсэн ингээ баригдаад байгаа шүү дээ. Эсвэргээрээ одоо энэ дээр Coinbase ялчих юм бол огцон өсөлтөд орж ирэх ч юм уу. Энэ нэг тийм яг жоохон гэмблинг юм болох гээд байна л да. За, жодох хараах юм. Solana. Аа. 2x-ээр long bond гарсан тийм.
За нэг тийм юм болсон байна. Тэгээд Solana дээр чинь суурилт гарч ирсэн Cardinal гэдэг Solana Cardinals гэдэг төсөл байсан. Одоо NFT-ийн хэрэглээг нэмэгдүүлэх, стейкинг хийх, зээлхээ зарах. Энэ төсөл нь бас нэг аль бос юм үйл ажиллагаа цуцлаж байгаа тухай мэдээлэл Twitter дээр хийсэн байсан. Уг нь бол Delphi Digital, одоо Alameda Research, Animoco гэдэг бас гайгүй хүн болж тэ байсан. Тэгэхээр Solana дээр бас нэг жоохон муу мэдээ юм уу та? Муу ажиллагааз мэдээ. Энэ шүүх мэдээнд энэ хэдэн coin дээр нэлээд өндөр нөлөө үзүүлж магадгүй юм тийм. За араас нь бидний одоо нэг хайпрод байгаа. Хайпрод жоохон ер нь хүлээлтэд өндөртэй байгаа. Airdrop хөгж магадгүй гэж хүлээж байгаа. Томцолтын нь болох Layer 0-ийн одоо CEO-гоос CoinTelegraph-аа ярьцлага авсан байна. За Brian Pellegrino дотдохгүй яцх нэр. За энэ хүн дээр бол крипто салбарын ирээдүй бол үнэхээр яг үнэндээ Brian одоо энэ бол гэрэлтэй байгаа. 2015 онд бол энэ бол юу ч байсан, хинж тодгүй л байсан. За одоо бод ингээд ойлголттой болоод байна гэд. Тэгээд дээрэс нь энэ ер нь Layer 0 дээр бас ашиглаж байгаа use case-аа ихэнх нь DeFi байгаад байгаа. DeFi дотор нь gaming болон одоо ингээд NFT бас ингээд нилээдгүй хувийг эзэлж байгаа. Тэгээ өдөр тутмын одоо Google-ийн ч юм уу одоо ингээд харьцах тоо нь амар өссөн байгаа. Тэгээд их л нааштай зүгээр өөрөө хартны юу ирээдүй харж байгаа юм байлээ. За тэр хооронд бас FTX comeback хийх гэж хөрөнгө оруулагчид өөрсдөө танилцуулаад яваад байгаа юм байлээ. FTX 2.0 гэсэн нэртэйгээр comeback хийх гэдэг. За өмнө хүмүүс мэдээлэлдэр бол comeback хийх хугацаа нь 24 оны 2 дугаар хагас гэж ярьжсэн. Одоо бол энэ хугацааны өөрчлөлт юм багхгүй. А гэхдээ хөрөнгө оруулагчид одоо манах ийм маягаар үйл ажиллагаа явуулна гэж танилцуулмал идэвхтэй хийгээд явж байгаа гэсэн үг ярьжсэн. За энэний нэг жишээ нөгөө нэг Shark Tank-ийн Mr. Wonderful байгаа шүү дээ. Mr. Wonderful бол өмнөх ярилцсан дээр бол ингэж ярьжсэн. А нөгөө нэг унцас гэдэг хүлэн зүрч. Тэхийн бол бүр ингэж бүр томцол амхалт юм шүү гэж ярьжсэн те. Би бол Coinbase-ийн цахилгийн ажилласан халаад тэрний өнөө ба Coinbase-д хөрөнгө оруулсанаас FTX руу буцаж хөрөнгө оруулсан дээр би бодож байгаа мочоо гэдэг зүйл ярьсан байсан тийм. Тэгвэл энэ дээр бас Mr. Wonderful буцаж орж ирэх нь үгүй юу гэдэг сонирхолтой байна. Тийм ээ. За, тэгээд Америкийн бас нэгэн мууж нэг сонирхолтой шийдвэрийг гаргасан байна. Өмнөд Carolina гэж юу лээ? Хойд Carolina гэж мууж гэж явах хаа. За, би яг юу нэр тэг буруу шүү. Яг нэг ертөнцийн зүг мэдээч байгаа шүү. Ертөнцийн зүг дээр андуурсан. Юу асан? Одоо ихлэхүр аль цогт байлаа? Ертөнцийн зүгээр баруун шүү дээ. Юу вэ? Юу асан? За эднийх төр болонгууд яг батлсан зүйл бол биш. Гэтэ нэг судалгааны ажил хийж байгаа юм байна. За тус мужийн болонгууд нэг тодорхой хэмжээний хөрөнгийг алтан голдмо болон криптокренси биткойныг хадгалах нь ямар ач холбогдолтой байж чадах вэ гэдэг дээр судалгаа явуулж байгаа. За хэрвээ судалгааных нь үр дүн бас нааштай гарах юм бол магадгүй мужаара ингээд биткойн үнэлтэд болчих юм билүү те. Ямар ч байсан судалж эхэлж гээ гэдэг ихний алхам эхэлж гээ гэдэг бас нааштай сайхан мэдээ. Тийм сайхан мэдээ. Ер нь бол нэг сайн мэдээ гинт май гэгаад ирдэг шүү дээ. Ийм их сайн мэдээ гинт май гэгаад ирдэг үү те. Туу мэдээ л гинт май гэгаад ирдэг те. Сайн мэдээ бол нэг судалж судлахаар явж ий гэж байгаа гарч идэг шүү дээ те. Сайн мэдээ ирсэн май гэж хэлдэг юм. Муу мэдээ л ирсэн май гэл. Тэг ингээл гараад ирдэг те. Май гэл. Тэг энэ мууч чи юу асан? CBDC буюу төв банкны захин мөнгийг хориглосон бас мужууд энэ биш баг анхны мужийн ч үлээ тийш бид нэр гаргасан ганц мужийн ч баг шүү. За энэ хооронд маань нөгөө MicroStrategy компани маань хийдгээл хэлсэн, MicroStrategy ах хийдгээл хэлсэн. За юу гэвэл 347 сая доллараар биткойн худалдаж авсан байна. Тэгээд нэг тус бүрийг нь 28,000 доллар нийтдээ 12,333 шиг биткойн худалдаж авсан байна. Одоо MicroStrategy компани нийтдээ 152,333 биткойн байгаа буюу 4.5 тэрбумтай тэнцэх хэмжээний биткойн хадгалагдаж байна. Нийт биткойноо авсан дундаж өмнө бол 29,668 буюу одоо байгаа аншаас хямдхан авцгаа гэсэн үг. Тэгэд энийг хараад CZ бол dollar cost average буюу ингээд сард тодорхойлж авах юм ашигтай юм байна. Зүгээр авах нь бол үнэхээр ашигтай байдгийн жишээ шүүгээд тутлаа хийцэн байсан. Тийм ашиггүй орсон юм байна тийм. За одоо ингээд төгсгөлийнхөө мэдээг нь хүмүүсийн бас сонирхож байгаа мэдээ. ETF мэдээг дуусгая. За ETF л бол угаасаа нэлийн том газар төсөлтөд өгсөн байгаа. За гэхдээ зөвшөөрөх хэсэг нь өөрөө сонирхолтой шүү дээ, тийм. За хамгийн анхны шийдвэр бол 8 сарын 13-нд гарна. 8 сарын 13 нь гэхдээ BlackRock-ийнх биш. Энэ бол ARK Investment-ийн spot ETF дээр зөвшөөрөх үгүй гэдэг мэт байгаа. Аа. Тэгээд араас нь болонгууд 8 сарын дундуур бас BlackRock-ийн шийдвэр гарах бах. Яг хэдний өдрөд нь тодорхойгүй. За гэхдээ санхүү төсөл хороноос зүгээс бол тэднийт гарч ирэх 3 шийдвэр байгаа. Зөвшөөрөх, татгалзах, эсвэл
хугацаагаа сунгах гэдэг. За ингээд хугацаагаар сунгаад өмнөх тохиолдолд бол үднэр сунгаж сунгаж явж байгаа хамгийн зөвлөлтөнд тоталж исэн. За өнөөдрийнхөө одоо энэ удагийн тохиолдолд бас сунгаж сунгаж явж байгаад хариу нь гарлаа гэхэд 2024 оны 2 дугаар сараас 2 сараас л шүүстэй. Тодорхой мэддэг. Тэр үед л яг маа ингэж гараад ирэх бах тэ. Тэгээд энэ хооронд бас Grayscale өөрөө нөгөө Trust ETF болох хүсэл тавьсан байгаа. За энэ зөвшөөрөлт юм бол бас нилээд үгүй сайн мэдээ. Тэгээд Trust ETF хоёр нь юу гар айлгаатай юм бэ гэдэг тэлэр. За би бол дэлгэрэнгүй мэдээлэл нь бол бас сайн мэдэхгүй байна гэхтээ. ETF бол хязгааргүй гарч болдог. Хүмүүс ETF-ийн одоо хувьцаа шиг хувьцаанаас авъя гэдэг хэл юм бол тэд нар тийм биткойн нэмж худалдаж аваад нэмж тийм хувьцаа шиг гаргаж болно. Trust болонгууд яг юм тогтсон тоотой гардаг. Ариун нэг тийм хязгаарлууд нь гэж хэлж болохоор ийм байл болтой. Тийм учраас нэг ETF нь илүү өндөр хүлээлттэй байгаад байгаа тийм. За ингэж миний хөрөх мэдэнүүд энэ үргээ дуусчихъя. За тэгээд зуныг сайхан өнгөрүүлээ reply time-аа явуу гэж бодож байгаа хүмүүс ч бас байх шиг байна. Тэгээд хоёр хос тасалбар бас ski хэмтгүүнээр авахгүй хайж байгаа шүү. Билгэнд авах гэж байгаа. Хин юу нэг намайг авч явах нь үү гэд. Бас тэгээд ганц дэс бол тэл билетэд маань найз бас ганц бай. 3 хоногийн найз залуу гэсэн тийм. Юу юм бэ тий? Зөв play time тасалбарт явж байгаа юм даа. Би бас үнцэндээ залуу шүү. Бас үцхий зам байцаар онцсон. Одоо өөрөөр харж байгаа шүү. За за окей. Техник шилгээр ойлгоо. Аа тэрнээс өмнө хэрвээ та crypto тасалбарт шинээр хөл тавьж байгаа бол Bybit болон Binance Bridge-ийг ашиглаарай. Тэгэхээр энэ дэлхийн хамгийн том Binance учраас Binance хэл ашиглан дээр олон би танд зөвлөж гин. Гэтэ нэг одоо бүх хөндгөө нэг сагсна битгий гэрээ ашиглаа да. Тийм учраас заримдаа бас Bybit-ийг ашиглаа. За ингээд technical analysis болон л байгаа. Шууд орцгаая. За. За ингээ техник танаас юм боллоо тав тамир л. За утгах юм бол та. Яг энэ видеог одоо бид хоёр 3 дахь бичиж байна. Тэгэхээр маш богинохоо яв юм бурхам нь би ядарч байна. За ямарч нэг та саунда шалгачих. За саунд маань явж байна. 3 удаа саундгүй бичлээ. За эндээс ингээ тотал дээр хөтөлөө ярьчих. За 4 оноос төлөө дандаа ярьсан. Доо болгонда дэш чиглэлийг зааж байгаа. Шинэ хай хай үсэд яваад байгаа учраас дэш чиглэлийн хөдөлгөөн маань илүү явах боломжтой болов уу гэсэн таамагтай байсан. За энэ чинь хай хай бүсийг тоотл манд гаргасан. За энэ дээр сайн нүлэн өсөлт оржж байгаад эргээгээ тоттолтой хөдөлгөөн оржж байх шиг байна. Тэгэхээр энэ манд дахиад шинэ хайр өсөж чадахгүй юу гэдэг нь лээ. Ажиглалт харчвал тунд ажгүй доов дээр бол. За биткойны хувьд бол за сая энэ үн стриг байсан юм аа. А за ихний байдлаар бол нүлэн дажгүй дэше чиглэлийн паттерн манд дэше. Стрэлт хөдөлгөөн ороод ирлээ. Энэ дээр магадгүй correction хөдөлгөөн, за эсвэл магадгүй pull back хөдөлгөөн хүлээх үед ажгүй гэж ярьж байна. Тэгээд одоо баг магадгүй pull back хөдөлгөөн мөн оржж ийн үгүй юу. Гэхдээ энэ дөрөв нүлээ сайн нэг мэдээ гарч байгаач үнэлээ огцсон хөдөлгөөн дэж таш хөдөлгөөн ороод ирлээ. Тэгэхээр энэ дэс нүлээ ханш маань илүү нэг иймэрхүү амралтын энэ тий нүлээ дэжгүй юм зах зээлийн хөдөлгөөн орж ирж байгаад өсөлт хөдөлгөөн орж ирвэл тун дэжгүй болов гэж харж байна. Тэгэхээр шууд ногоон кэнд орж ирээд энэ дэс нүлээ заа за ингээ өсчих юм байна гэд лонг арилжаанд орсон бол энэ дэс эргээгээл ханш маань өөрөө эргээгээд хамаг стоп лосс гэж хамж байгаа. За биткойн дээр хоёр талтай хараад байгаа юм шиг бол яг хоёр талтай хараад байна. 30,000 гэдэг төвш маань өөрөө маш том тааз байгаа. Энд шал болж ирсэн. Энд маш том тааз болсон. Энд эргээгээ дахиад тааз болж магадгүй байгаа даа. Энэ батарейныхаа эхсэн зэгдэр ханш маань ирсэн учраас энэ батарейныхаа өсөлт хөдөлгөөн нь миний хувьд хандсан гэж хараад байгаа учраас эндээс нэг юм хүн нэлийн том correction зэрэг оржж магадгүй гэж хараад байгаа. Энэ шигтэр нэлийн хоёр тал руугаа биткойныг харж байгаа. За нэлийн том чухал бүс дээр ирсэн учраас бос нэг шорт арилжааны боломжийг хайгаад байгаа энэ батарей нь. За ингээ харах юм бол доороо шал шал дээр тааз тааз за сайн дээр таазан дээрээс ирээд мөргөд унчлаа. За хэзээ шорт арилжаанд орох боломжтой байна вэ? Эндээс нэлийн price action харна. Энд дээрээд унаад байвал ингээд бол за эндээс энэ бүсээс юм шиг биткойн үлдэн дэше гарч чадахгүй юм байна гэдэг дүгнэлтэнд хүрээд энэ жижигхэн шорт арилжааны боломжийг харна гэсэн. За доминансивд бол дээрээс ирсэн үнцөлгөө маань за энд багхан зэргийн correction хөдөлгөөн орж иж байгаа. За bearish доош хэсэг баталтай pattern маань доош сэтэрсэн. Тэгэхээр энэ үнцөлгөө маань дахиад энд ороод ирэх боломжтой болов гэж хараад байгаа. Тэгээ ямар ч сэтгэл хаарцгаая. За энэ хөдөлгөөн маань өөрөө том pattern-ыг хэсэн зэрэг дээр ирэх боломжтой гэх юм бол за 645 гэдэг ханшин дээр 645 гэдэг хувь дээр ирэх боломжтой байгаа. Тэгэхээр энэ дээр нэлийн том support байгаа учраас за USDT dominance-д бол нэг 645 гэдэг хувь дээр хүрээд ирэх боломжтой юм болоо гэсэн таамагтайгаар хүлээж байгаа. Тэгэхээр энэ хөдөлгөөн хэрэв яг ороод ирэх юм бол биткойн яг эннийхээ эсрэг буюу доороос ирсэн үнц хөдөлгөөн мөн correction тагаа тэгээд дэше чиглэлийн хөдөлгөөн нь үргэлжлээд явах боломжтой гэж түгнээд байгаа. За ерхэд ингээ богинохон дуусчихъя гэж бодчихъя. Тэгээд
бусад шинжилгээндээ илүү Twitter дээр зураг хэлбэрээр апдейт хийгээд явчих. Тэгээ амралт өдрөө сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа. Баяртай.